Өглөөний эрсээр үйлчлүүл. Тэгэр өглөөний. За нэгдүгээр яг энэ шүүхийн шийдвэрийн тухай хуулинд, гүйцэтгэх тухай хуулинд нэмэлт өөрчлөлтөн дээр бас оруулж ирсэн олон саналыг нийгмийн бодлогын байнгын хороо, хөдөлмөр нийгэм хамгааллын яам, хүүхдийн эрхийг хамгаалах байгууллагууд хамтарч саналаа аль бисаар хөргүүлсэн энэ саналыг одоо бүхэлдэн тусгаж оруулж ирсэн байнгын хорооныханд бас талархал илэрхийлье. Нямбаатар даргад талархал илэрхийлье. За сая баасан хүү гүшүүний хэлж байгаа санал бол ер нь зарчмын хувьд бол маш үнэн. Өнөөдөр Монголын нийгэмд гэр бүлийн задрал явагдж байна. Гэр бүлээ одоо гэр хүүхдээ тижээх үүргээсээ татгалздаг, хүүхдээ хаяад орхиод явдаг энэ гэр бүлийн задрал ч нь бол маш хүчтэй явагдж байна. Тийм учраас өнөөдөр хүүхдээ тижээх үүргээсээ татгалзаад баасан хүүгийн сая хэлдэг шиг үнэхээр одоо олон хүүхдийн эрхийг зөрчиж байгаа энэ асуудлуудыг хуулинд тусгаж өгье гэсэн ийм саналыг бол бид оруулж байгаа. За нөгөө талаас гэвэл энэ хүүхдээ тижээж чадахгүй тэгсэн мөртлөө хариуцлага үүрдгүү асуудлуудыг гэр бүлийн гишүүн бүрийн гэр бүлийн хариуцлагыг сайжруулах хуулийн заалтыг бид нар гэр бүлийн тухай хуульд оруулахаар санал оруулсан. За өнөөдөр шүүхийн шийдвэр гүйцэтгэх газраас бид нар авсан судалгаагаар одоо гэр бүл цуцлсан шүүхийн шийдвэр гаргуулсан хүмүүс хүүхнүүдийн өргөтгөлсөн эмэгтэйчүүдийн 70-80% нь хүүхдийнхээ тэтгэврийг авч чадахгүй байгаа. Авч чадахгүй байгаа. Тийм учраас өнөөдөр энэ одоогийн үйлчилж байгаа гэр бүлийн тухай хууль энэ аль бодлын арга хэмжээнүүдийг хуульчилж өгөхгүй юм бол цаашдаа энэ олон одоо охтууд залуу гэр бүлүүд салаад хүүхэд сан хохирж яана гэдэг энэ одоо зөрчил дутагдлыг арилгах чиглэлээр нэлээд хатуухан эрүүгийн хариуцлага хүлээлгсэн зүйл заалтуудыг цаашдаа оруулж өгөх шаардлагатай байна гэж үзэж бид нар бас байнгын хороонд, хуульчин байнгын хороонд саналаа өргүүлсэн энэ саналуудыг бол авсан байгаа. Тэгээд одоо энэ 6-гийн 20-р зүйлээр хүүхдийн эрхийг зөрчсөн байх юм бол ямар хариуцлага хүлээх вэ гэдэг асуудал дараа дараагийн санал хураалтан дээр явагданаа. Тийм учраас бас энэ саналыг дэмжиж өгж байгаа эрхтэй гишүүдэд баярлалаа. За ер нь бол бид нарыг бас өнөөдөр ингээд сошиал энэ янз бүрийн мэдээллийн хэрэгслүүдээр зарим нэг одоо аккаунтаас янз бүрээр бол дормжилж энэ манай эмгтэй гүшүүд рүү бас дайрч явах шиг байна. За ер нь бол энэ Монголын нийгмийн 51.7% төлөөлөл болсон эмгтэйчүүдийн улс төрийн эрхийг хязгаарлах гэж зарим нэгэн одоо бодлого явар муутай, алсын хараагүй, гадаад одоо мэдрэмж муутай, улс төрийн соёл муутай ийм одоо бүдүүлэг ирчүүдийн хийж байгаа үйлдэлээ гэдгийг бид нар өнөөдөр судалж байгаа. За өнөөдөр иргэний нийгмийн байгууллагууд, эмэгтэйчүүдийн төрийн бус байгууллагууд энэ асуудлаар судалгаа явуулж энэ хэвлэл мэдээллийн байгууллагаар эмэгтэйчүүд рүү дайралт хийж байгаа энэ цөөнх рүү өөрөө хилж байгаа асуудалтай холбогдулж үг хэлнэ. За одоо санал хураалт явуулнаа.